Монгол Ардын намын дараагаар ерөнхий сайд Оюун Эрдэнэ өнөөдөр Баянмөлгийн аймгийн Өлгий хотно иргэд сонгогчдтай уулзаж намын мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Улсын хурлын сонгуульд дангаараа нэг тойрог болж буй Баянмөлгийн аймаг олон салбар чиглэлд хөгжих нөөц боломжтой бүс нутаг юм а. Баянмөлгийн аймгийг аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэх тухай мөрийн хөтөлбөртөө тодорхой тусгажээ. Үндэсний хөгжлийн үйл ажиллагааны дагуу тойргийн бүрчлэгтэйч Баянмөлгийн аймаг бие даан хөгжих энгөө боломжийг хэдийгээр бүсийн хувьд эдийн засгийн хувьд интеграцинд орох гэсэн Баянмөлгийн аймаг их хурлд тусдаа бие даасан тойрог байх зүйтэй гэж үздсэн маань энэ юм. Монгол Ардын нам өнгөрсөн өнөөдөрч цаашдаач энэхүү шийдвэрт бид тууштай Баянмөлгийн чуултайгаа хамт, ард иргэдтэйгээ хамт байх болох нэгэн мөн илэрхийлэхэд таатай байна. Монголын түүхэнд, Монголын ард түмэнд маш гоё тод өнгөмшил. Энэ чагуулгаараа бид нар Баянмөлгийн аймгаар төрөлцсөн байгалийн аялал жуулчлалын том төсөл болон хэрэгжүүлэх боломжтой. Өнгөрсөн жил бид нар аялал жуулчлалд агарын төвийн одоо либералчлалыг хийж бид нар зөвхөн уул уурхай тулгууртай эдийн засгаа өөрчилж бид нар аялал жуулчлалын салбараас их хэмжээний мөнгөн дүн олж чадах юм байна гэдгээ ойлгосон. Үүнийг манай баянмөлгийчүүд маань ч гэсэн бас мэдэрч ирсэн болов уу гэж бодож байна. Монгол Ардын нам улс төрчдийг тойрогт мэрэгжлийн экспертүүдийг жагсаалтад нэр дэвшүүлж шинэ хүмүүст боломж олгосон сонгогчд талархалтай байна. Казак төмний болон Эрдэмтэн судлаачдын төлөөлөл болгож Удирдлагын академийн багш, төрийн захиргааны доктор профессор Саркитийн Цөлпикарыг жагсаалтад оруулсан юм а. Монгол Ардын намаас Баянмөлгийн аймагт нэр дэвшсэн 3 төлөөллийг танилцуулж хамтаарн дэмжихийг уриаллаа. Бидний дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр 2020 онд дэвшүүлээд хэрэгжүүлсэн мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт дээр тав хүн дүгнэлт үнэлт өгөөд 78 хувьтай хэрэгжсэн байж байгаа. За ингээд 24 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын нам маань ямар мөрийн хөтөлбөртө оролцож байгаа юм бэ гэдгийг манай ард түмэн маань сайн судалж үзээрэй. Ягаад гэвэл энэ улсын хурлын сонгууль гэдэг бол мөрийн хөтөлбөрөөр бодлогоороо өрсөлдөг юм сонгууль байх хэвээр. Тийм учраас бусад нэр дэвшигчтэй нам эмслүүдтэй энэ удаагийн сонгуулийг бид нар ард түмний эв нэгдлийг хангасан соёлтой замбраатай бодлого өрссөн сэм сонгууль болосоо гэж хүсэж байна. Би зөвхөн бас ард иргэдтэйгээ нэлээд олон удаагийн уулзалтууд хийлээ. Ард иргэдийн хувьд ч гэсэн маш их хүлээлттэй. Оюу эрдийн засгийн газрыг дэмжсэн ийм байр суурийг маш их олон иргэд илэрхийлж байна. Ард иргэдийнхэн итгэлийг зөвтлөөр би зөвхөн хариулах болно. Агарын төвийн одоо либерал сүүлийн 30 жилийн багж шин 30 жилийн төлөө хамтдаа ард түмний ялтын төлөө хамтдаа байхыг хүсэж байна. Асахтын мөнгөний ордыг ашиглаж эхэлснээс гадна өлгийн нисэх бодлыг өргөтгөх, эрчим хүч бомбын сэргэлтийг идэвхжүүлж, дэд бүтцийн төслүүдийг үргэлжлүүлэх гээд Баян өлгийд олон ажил зэрэг зэрэг хийгдэхэр байна. Сүүлийн 30 жил өгөр алдагдсан боломжийг эргэж ард түмэнд олгож өгөх тийм бодлого явуулж байгаа. Энэ бодлогын бол би тууштай дэмждэг. Би үтгээл энэ манай ард түмэн ч гэсэн тэрийг дэмжиж байгаа. Ингээд Баянмөлгийч дахин дахин багаар нь дэмжээрэй, ардын намаа дэмжээрэй гэж ингээд та бүдэд ялт ард түмний шүү гэдгийг уриалж байна. Ерхий сайдын шударга ёсны төлөөх, залуучуудын төлөөх, Монгол улсыг хөгжүүлэх төлөөх тэмцлийг залуу хүний хувьар мөн оюутнуудын төлөөллийн хувьар бол маш их дэмждэг, маш их баярлж авдаг. Манай аймгаас усын хурлын гишүүн Авбакар, Жангабол, Батарбек гэдэг хүмүүс маань нэр дэвшиж байгаа. Мөн Монголын ирээдүйд асрын хөрөнгө оруулах залуучууд тэг дэмжих хүмүүс гэж найдаж байгаа учраас та бүхнийг дэмжиж байгаа шүү. Баянмөлгийд 2016-аас 2024 онуудад улсын төсөв болон гадаадын зээл тусламжийн их үйлсвэрээр 450 орчим тэрбум төгрөгийн төсөл арга хэмжээ хэрэгжүүлжээ. Цаашдаа ч олон бүтээн байгуулалтыг үргэлжлүүлж, нутаг орны хөгжил, ард иргэдийн амьдралд эергээр нөлөөлөх мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд Монгол Ардын намаас нэр дэвшигчд хичээж ажиллана гэдэгт итгэлтэй байгаагаа сонгогчид хэлж байна.